Энэхүү подкастуудаараа гэмт хэрэг, болсон явдал, сэтгцийн гаж үйлдэлүүдээс үүдэлтэй хүн амины хэрэг зэргийг хүмүүст сэрэмжлүүлэх үүднээс бэлтгэж та бүхэндээ хүргэж байна. Дээрх агуулгуудын хүрээнд сэтгэл санаа тавгүтэх магадaltaй болохоор жирэмсэн эхчүүд сэтгэл санаа докторгүй байгаа үедээ мөн 18-аас доош насныхан сонсохгүй байхыг зөвлөе. Энэ нь хувь хүний сонголт учраас хэрв сонсох явцад контентын ярианы агуулгаас болж сэтгэл санаа тавгүрэхвэл таныг сонсгоо зогсоогоорой гэж зөвлөе. Crime Station Podcast. Сайн бацхан уу сонсогчдоо, хагас сайн өдөр болгон та бүхэнд хүрдэг подкастын маань 3 дугаар үйлрэл эхлэхэд бэлэн болсон байна. За, нэг үйлрэл бол нийт 20 дугаартай явж байгаа. А тэгвэл өнөөдөр 41 дэх дугаараа ярахад бэлэн болоод сууж байна. За, тэгээ хэд хоногийн өмнө та бүхэнд энэ дугаарын одоо жижигхэн sneak peek өгсөн байгаа. Өнөөдрийн дугаар бол ер нь дэлхий дээрх одоо гэмт хэргийн түүхэндх хамгийн адрматай, хамгийн олон хүнийг талцуулж исэн хачирхалтай тэм гэмт хэргийн кейс байгаа. Юурын урт дугаарууд дээр та бүхэн аудио хурдыг нь 1.5 ч юм уу эсвэл 2 дээр болгоод сонсож байгаараа тэгэхгүй бол зарим хүмүүс ингээд подкаст гэдэг зүйлийн жоох учрыг ойлгодгүй юм уу, одоо ямар олон юм ярьдин гэх хүмүүс бас хурдлуулаад сонсч одоо чадахгүй байгаа юм уу, ямар тач ингээд комментер бас бичээд өгдөг, ямар их зүйл ярьдин бэ, ямар удаан ярьдин бэ гэж тэгээд өгдөг. За, тэгэхээр өнөөдрийн ярих хэргийн твист хэсгийг бол сүүлд нь ярилгүйгээр гарчгнаас нь та бүхүүгээс харсан бах хүн унтчихдаа босч яваад гэмт хэрэг үүлтэн гэдэг одоо байх боломжтой зүйл үү, эсвэл одоо үнэхээр үүлтсэн хэрэгээсээ одоо хөнгөн ял авахын тулд өмгөөлөгчтэйгөө ярилцсны үндсэн дээр арай зөөлөн одоо ял өөртөө одоо авахын тулд альбаар ийм хачирхалтай одоо нэг өнцөг гаргаж ирсэн үү гэдэг талаар өнөөдөр ярилцах болно. За, энэ хэргийг ярихын тулд хэдүүлээ бол нэгдүгээрт цаг хугацааг урагшлуулж одоо мэдээлэл авахаас гадна гэмт хэргийн хохирогч болсон Брук Престон гэх эмэгтэй, мөн гэмт хэргийг үүлдсэн Рэнди Херман гэх эрэгтэйтэй бас танилцах шаардлагатай болно. За, энэхүү болцсон явдлаас сэдвэлсэн кино хүртэл гарсан байгаа. Хуулиуд дээр 2021 онд Dead Asleep гэх нэрээр олон нийтэд анх цацагдж, за IMDb дээр бол 5.8 үнэлгээг авсан байсан. Ер нь бол бас тэмч өндөр рейтинг аваагүй лээ. Нийт 86 минутын урттай тэм кино байсан, баримтат кино байсан. YouTube дээр бол бүтнээрээ тавигдсан байлээ. Магадгүй бас үзмээр санагдсан хүмүүс байгаа бах. Линкийг нь description хэсэгт бас давхар оруулчихъя. За, би энэ киног нь ерөнхийдөө үзэхэд бол нэр Америкууд баримтат кино ямар амар сайн хийдгийг, яасан их мэдээлэл сайтай цуглуулж чаддгийг үнэхээр ингээд үзээд ингээд автахгүй байхын аргагүй маш сайн уг нь бол хийгдсэн бэлээ. Тэгэд үнэлгээг нь хараад бол жоохон гайхсан. За, тэгэд миний хувьд бол энэ хэргийг бэлтгэхийн тулд 4 хоног суусан. За, 2 дахь өдөр ингээд нөгөө дугаар тацснаас хойш энэ хэрийг барьж аваад тэрнээс хойш ингээд суугаад киног нь үзлээ, хит хитэн подкаст ос сонслоо, гэмт хэрэгтэн залуугийн одоо ээж болон эхчийнх нь ярилцлоо, мөн одоо хохирогчийн ар гэрийнхэн болон найзуудынх нь гэсэн ярааг нь үзлээ. За, тэгээ энэхүү хэргийг яагаад ярих болсон гэхээр үнэхээр одоо маш тийм сэтгэл өвдөгсөн хэрэг байсан. Одоо сэтгэлд хүрсэн гэж хэлэх нь бас хайшаа юм. Гэхдээ одоо Рэнди гих залуу өөрийнхөө одоо хамгийн сайн найз эмэгтэй гихээ аминд хүрчээд тэрнийхээ талаар огт санахгүй байсан явдал нь бол түүний ар гэрээхнэр зогсохгүй бүр одоо цагдаагийн хилцтээр мэдүүлэг авч исэн одоо мөрдөгчтөн хүртэл энэ зүйлийг бол тодтогч ярьсан байсан. За, тэгээд яг энэ хэргийг хаанаас нь эхэлж ярихаа мэдэхгүй одоо яаж эхлүүлж яриад сонсож байгаа та бүхэнд одоо ойлгомжтой байх уу гэдэг дээр бодож үзсний эцэст яг одоо Рэнди дуудлага хийсэн цаг үеэс эхлээд одоо цаг хугацааг жоох урагшлуулад хэрэгт орооцолдсон болон хохирсон хүмүүсийн талаарх мэдээлэл рүү нарцгоё. За,
2017 оны 3 сарын 25-ны өглөө Флоридагийн West Palm Beach-ийн цагдаагийн газар нэг дуудлага ирсэн байгаа. За энэхүү дуудлагыг хийсэн хүн нь Рэнди өөрөө байсан. За тэгээд диспатчертай ярьж авах үеэр болов тэр яралтай ингээ түргэн цэцлэмж хэрэгтэй байна. Яралтай цагдаа одоо ирэх хэрэгтэй байна. Хүн амьны хэрэг гарчлаа. Тэгээ уучлаарай энэ хэргийг би хийчихжээ гэж хэлдэг ба. Дуудлагын дагуу очсон цагдаа нартай Рэнди бол маш одоо үг дуулууртай харцжсэн ч гэсэн өөрөө бол асар хүн шокийн байдалтай юу болоод байгаа учраа ойлгож чадахгүй тийм байдалтай байсан. Цагдаа нарын харснаар түүний хоёр гар болон одоо хувц гутлгээд битүү одоо цус болцсон. Ялангуяа нэг гар нь бол нэлийн тийм гүн зүсэгдсэн байсан болохоор эхлээд бол тэд нэр эмнэлэг рүү одоо аваачаад гарт нь ойдл тавьчаад дараа нь бол ингээ цагдаагийн хилц рүү түүнийг аваа явсан. Мэдээж бас нөө ойдл тавхаас өмнө ч гэсэн Рэндигийн бол гарныхан зургуудыг бол цагдаа нар бас авч амжсан байгаа. За ингээ мэдүүлгийн үеэрх бичлэгэн ч гэсэн сошиал даяар ил байдаг. Рэнди яг юу яриад байгаа нь ойлгомжгүй ингээд амандаа буфтнаад тэгээ дээрэс нь ядчихад зүгээр ч нэг танил биш бүр олон жил найзлсан дотны найзыгаа одоо өөрийнхөө хоёр гараар ингээд дутглаад алцсан цогсоо зайгүй тэрнээсээ болоод уйлаад яриа нь ерөөсөө ойлгохтгүй тийм байдалтайсан. За тэгэхээр энэ хоёр хүн чухам яаж бэбинэ одоо таньж те бэбитэйгээ танилцаж нэг гэр бүл шиг юм дотн найзууд болтлоо одоо үргэсэн талаарх яриа руугаа оръё. За Брук Престон 1995 оны 9 сарын 1-нд Пенсильваниад төрсэн 3 хүүхэдтэй айлын хамгийн бага охин дээрээ 2 эгчтэй маш их тийм хөдөлгөөнтэй амьдралд хайртай урдаа тавьсан маш том тийм зоригтой амьдарч байсан эмэгтэй байгаа. 2013 онд бол тэр ахлах сургуулаа төгсчөөд тэгээд Флорида руу коллежид сурахаар явсан байгаа. Флорида мужийн коллеж гэж байдаг. Тэр тухайн коллежид сурч төгсчөөд уг нь бол найз залуу Брайан тага хамт одоо Пенсильванияд одоо хэсэг амдрий гэж ботсон ч гэсэн ажлын шаардлагаас болоод тэр бол яалтчгүй тэр хоёр хоёлаа ингээд хоёр талд амьдрах шаардлагатай болоод Брукч гэсэн Флоридагийн West Palm Beach руу нүүж тэндээ хэсэг хугацаанд суурьшиж амьдрахаар шийдсэн юм. Рэндигийн хувьд гэх юм бол Брукиг бүр дунд ангид байхаас нь мэддэг, хоорондоо танилуд явж агаад яг одоо нэг сургуульд сурдаггүй байсан ч гэсэн гэр нь бол тийм ойрлцоо байдаг. Одоо нэг нэгэнтэйгээ найзын найз гэж одоо би нэгэ таньдаг явсаар агаад тэгээ бибинэ мэддэг болсон. Одоо ерөнхийдөө хоорондоо вайбэн ч гэсэн айгүй сайн таардаг. Брукийн гэр бүлийнхнийг нь хүртэл мэддэг, гэрээр нь орж гардаг. Тэгээд ч одоо Рэндиг таньдаг ямар ч хүн түүний талаар бол маш сайхан сэтгэлдтэй байдаг. Ямар сайн дээр бүр хэрэг гарсны дараа одоо нөгөө Брукийн эйжэс нь Рэндигийн талаар асуусан ч айгүй сайн хүүштэй, маш тийм зөөлөн зантай, хинт ч гэмгүй сайн хүү байдгаа гэж ярьж байсан юм. За тэгэхээр энэ ярианаас нь хүртэл харахад бол үнэхээр хин хиндээ одоо хал палгүй маш сайхан үерхэж нөхөрлөж исэн тийм хүүхдүүд байсан бол харагдчаа. Рэндигийн хувьд амьдрал нь бол дардан байгаагүй. Дээрээ нэг ихчтэй, тэгээ ээжтэйгээ хамт ингээ гуруулаа амьдардаг байсан. Аав нь бол Рэндиг бүр бага байхад нь ээжээс нь салаад, ээжтэй ч гэсэн нэлээд тийм одоо токсик харилцаатай, хэрүүл уруултай, бүр зодон хүртэл хийдэг тийм хэцүүхэн харилцаатай байсан болохоор сүулдэ одоо бүр ингээд хүүхдүүдээ ч тоолгүй гэрээсээ хамаг юм аваад тэгээд тустай амьдрахаар шийдсэн гэсэн байсан. За түүний амьдралд гарсан бас нэг цочролт оруулахар зүйл нь бол 2015 он тохиолдсон юм байна. Рэндигийн аав нь 2015 онд одоо хамт амьдардаг байсан эмэгтэйгээ толгой тус газарт нь буудаж хөнөөгөөд эцэст нь бол өөрөө амиа хорлож нас барсан тийм хэрэг гарсан юм билээ. Ингээд энэ бүх зүйлс Рэндигийн амьдардаг байсан одоо маш тийм цөөхөн хүн амтай жижигхэн суурин даяар маш хүчтэй тараад аавынхаа нэрээр одоо овглож явдаг байсан Рэндигийн хувьд бол мэдээж өөрт нь маш хүчтэй тийм цохилт болж исэн талаар ээж болон одоо түүний эгч нь баримтат киноны үеэр бас дурджээ. Рэнди тэгээд аавас нь үлдсэн гих одоо өөрөөр хэлэх юм бол өв залгамжуулж авч үлдсэн 10,000 доллар өөр дээр нь ирээд тэр мөнгийг нь одоо юу гэдэг нь хадгалах ч юм уу эсвэл ирээдүйдээ ямар нэг байдлаар хөрөнгө оруулна гэхээсээ илүү зүгээр л одоо уран таран хийж ууж ицээр хагаад дуусгацсан юм лээ. Рэнди Пенсильванияд коллежид сурч ах үеэрээ согтуугаар машин жолоодж явж агаад цагдаад баригдаад
А тэгээд 50,000 долларын торгуул төлөх тийм залттай нэг жилийн тэнцэнтэй явж агаад, а тэгээд тухайн нэг жил дотроо ахиад бас согтуу машин жолоодж яваад, а тэгээд баригдаад хоёр дахь удаага ингээд асуудалт бол орооцолтж исэн түүхтэй юм байна. А Ранди бол дэл сул цагийн ажил бол хийжсэн, Walmart-д ажиллах махны хадлагын газар бас нэг хэсэг ажиллаж исэн ч гэсэн, тэр бүхнөө нь бол сэтгэлд нь нийцэхгүй, амьдралын одоо ямар ч тийм итгэхгүй, энэ байдлаараа одоо амьдрах юм бол түүний амьдралд өөдлөх ирээдүйч гэсэн харагдахгүй, ер нь л одоо уруудах тал руугаа явж байхад нь Брук бол түүнийг чи ингээд West Palm Beach руу хүрээд ирээчээ, тэгээд энд ингээд шинэ амьдралаа эхлүүлээч гэж анх хэлсэн бэлээ. Уг нь бол хөөрхий бас ингээд те найзыгаа бодоод бүх зүйл нь ингээд сүрээд хэцүү болохоос нь өмнө амьдрал нь арай дээр дэсэ гэж бодоод тийм шийдвэр гаргасан байсан нь эцэст нь ингээд өөрт нь ийм зүйл ирнэ гэж Брокол мэдээж огт бодоогүй. Тэгээ тухайн нөөж оцсон West Palm Beach гэдэг газар нь бол маш их тийм үзэх харах зүйлтэй далайн эргийн хот байсан болохоор одоо аялахаар оцсон хүн ч гэсэн маш ихтэй залуучууд ихэвчлэн очиж одоо зугаацж цэнгдэг, пари их болдог, хийх ажил ч ер нь бол их олддог тийм газар юм бэлээ. Брук гэхдээ Рандитэй хоёулахнаа бол тэр газар амьдраагүй. Брукийн их ч нь бас тэр хоёртой одоо ингээ гуруулаа гурван унтлахын өрөөтэй нэг тим нэг давхар хаус түрээсэлж амжирч эхэлсэн байна. За эхний хэдэн саруудд бол бүгд л одоо завгүй зугаацж бүх зүйлд хамттай байдаг байсан бол сүүлдээ бол тус тусын ажил амьдралаа бодоод байнгын хамт шоудха ер нь болсон гэж ойлгож болно. Брукч гэсэн одоо холын зайны харилцаатай байсан найз залуутайгаа ер нь л одоо хамт амьдрий гэж шийдээд Нью-Йорк руу нүүхээр болсон юм байна. Найз залуу Брайан нь болохоор Брукленд суурин ажилтай болоод тэндээ бол байрт хүрээслээд Брукиг ерөнхийдөө одоо очихт нь бүх зүйл нь бэлэн болцсон хүлээж исэн ба. Тэгээ ер нь бол яасан байсан бэ гэхлээр Брук найз залуугийнхаа одоо тэр Брукленд байдаг ажилтг компанид нь ажлын ярилцлаханд ороод бол тэнцсэн. Тэгээ тэр хоёр хоёулаа нэг газар ажиллахаар болоод бас ойроос ерөнхийдөө сүү тавиад хурмаа хийн нэг хэсэг хүүхдтэй бололгүй ажилтаа одоо анхаарч агаад тэгээ дараа нь хүүхэд төлөвлөж гаргана гэж хүртэл гэрээхэндээ ярьсан байсан. За ингэдэ энэ бүхнийг сонсоход бол Брукийн амьдрал нь бол маш тодорхой олцсон, зөндөө зүйл төлөвлөсөн, амьдрал нь бол яг эд эхлэх гээд явж исэн гэдэг нь бол харагдаж байгаа. Тэгээ Брук яг хэрэг гарахаас өмнө 4 сарын хугацаанд Нью-Йоркт бол нөгөө найз залуу Брайантайгаа хамт байжгаад тэгээ Флорида руу буцаж ирээд нөгөө түрээсийн байрнаасаа үлдсэн юмнуудаа авчаад тэгээд Нью-Йорк руу яг одоо буцаж исэн юм. 2015 оны 3 сарын 24-ний өглөө West Palm Beach-д Брук бол газар даад, тэгээ их ч нь бол Брукийг тосч авчаад гэрлөө нь хөргөж өгчөөд Денвер руу явах ажилтай байсан. Тэгээд тэд бол салцгаас юм байна. Оройн Ранди Бруктэй хамт одоо оройн хоол идээд оройн хэсэг хугацаанд одоо уулзалтад чадахгүй юм чам. Нэг үгээр хэлэх юм бол одоо бай пари маягийн юм хийе гэж ярилцсан маа. За ингээ ярсны дагуу тэр хоёр бол хамт хоолцоод тэгээ шампанск задлаад далайн эрэг рүү явсан маа. Тэнд бол ахуулсан зураг мөн одоо гэрийнхээ гадаа байдаг сарвчанд ярилцаад сууж байгаа бичлэгүүд нь бас байсан. Ранди энэ өдөр бол маш их уусан байгаа. Энгийн уудгасаа бүр илүү их уугаад Брук маргааш нь одоо Нью-Йорк руу буцах байсан болохоор шампанскнаас нь жоох уугаад тэний ганц хоёр шил пи усан гэсэн бэлээ. За тэгээ нөгөө амар уугаад цогтцсан байсан нөгөө Ранди чинь ерөнхийдөө жоохон балаарч эхэлсэн. Брук ингээ шүн Кайл гэд нэг өөр найз дуугаа мессеж чээд чи намайг ирээд авчих тэхүү би энд ер нь ингээ хон чадахгүй юм шиг байна. Ранди бүр ингээ тэнхтэй тахын энэ лоби ингээ унтаж чадахгүй юм шиг байна гэсэн утгатай мессеж ицсэн. Тэгээ ашгүй нөгөө Кайл гэд найз нь бол очоод Брукийг аваад тэгээ Брук тэднийд хонсон ба. Тэгээ Ранди яасан гэсэн чинь бүх хувцаа тайлаад нүв нүцгэн бүр төрсөгч байхгүй шалтлаад тэгээ Брукийн байрладаг байсан өрөөнд нь ороод хувцсныхын шүүгэн дотор нь ороо суудсан. Тэгээ Брук болохоор өрөөндөө орчоод ингээ юмнуудаа бэлтэж агаад гинт нөгөө шүүгэрүүгөө харсан чинь дотор нь ингээ бүр ямар ч хувцгүй шав шалтан сууж ирснийг хараад Брук бол угаасаа бүр амар цочоод тэгээ чи юу хийж байгаа асуусан чинь нөгөө Ранди болохоор долоовар хурууга одоо уруулныхаа урд тавьснаа гэсэн ба. Тэгээ энэ байдал нь бол угаасаа ер нь
за бүр таньдгүй байтугай юу таньдаг хүн гэсэн ч гэсэн хинт ч амар эвгүй санагдсан штэ. Хэдийгээр сайн найзууд ч гэсэн арай бас ингээд хязгаараас даваад хүн айлгаад өөрийгөө ч гэсэн эвгүй байдалд оруулад тэр бол Кайл гэдэг найз руугаа мессеж бичсэн юм учиртай мэлээ. За ингээд дараах өглөө нь буюу хэрэг гардаг өдрийн өглөө 3 сарын 25-нд нь Рэнди одоо аимшигын тим шарцсан байдалтай сэрсэн ба. Тэгээ босчоод усуух гад галзуухны хэсэг руу очисон чинь Брук бол гэрт ирсэн байсан. Тэг хальт яриа өрнүүлчээд буцаад орлогоо тэр явсан ба. Брук харин Кайлтай өглөөний цай хамт ууяад ярьсан байсан. А тэгэд Рэндиг бас хамт явах уу гэж асуусан чинь би амар шартаад нэ гарч чадахгүй нэ гэж хэлээд тэг үлтгэр шийдсэн юм. За ингээ Кайл тэр хоёр гарч бол юм идчээд Брук бол 8 цаг 35 минутын үед гэртээ буцаж ирсэн ба. За яг энэ цаг минуттай нь бат мэдээд байгаа явдал нь гэх юм бол тэдний хажуу хөршийн хяналтын камерт нь бол яг хэдэн цаг хэдэн минут буцаж 8 минутанд одоо буцаж ирсэн гэдэг нь бичигдэж үлдснээр нь баталгаажуулж чадсан байгаа. За тэгээ үлдсэн багалсан зүйлсээ бэлдэж дуусгаад тэрнээс гадна Рэнди болол нөгөө Брукийн найз залууд нэг футбол гүйх ёстой байсан гэд тэрийгээ одоо авчаад үндсэндээ нэсэх рүү Брук явж исэн юм. За тухайн футболк нь гэх юм бол нэг одоо нас барсан найзынхаа дурсгалд зориулж одоо аль альнийх нь тийм таньдаг байсан хүн нь нас барсан юм л да. Тэгээ тэрнийх нь дурсгалд зориулсан тийм футболкийг нь Брайанд тэр бас өгнө гэд ярьсан байсан юм байна. За тэгээ тухайн футболкийг өгчөөд тэгээ баяртай гэж хэлчихээд Брукийг тэврээд тэгээ яг энэ бүх үйлдэл бол одоо Рэндигийн санаж байгаа хамгийн сүүлчийн үйлдэл байсан. За энэ тухайгаа ч гэсэн тэр цагдаагийн газар очихгүй ярэ өөрөө ярьсан ба. За ингээ яг бүхлээр нь харж үзэх юм бол саяын ярьжсэн детал бүх мэдээллээс ердөө л хэдхэн минутын дараа гэхэд Рэнди Брук руу дайраад тэр бүр ангийн хутгатай дайрч нийт бол 25 удаа хутгалж аимшигтай зэрлэгээр ам насыг нь хораасан ба. Бараг 10 гаруй жил найзалж нөхөрлөж ингээнээс илүү тотон харилцаатай ах дүүшэг одоо бибинэ гэсэн сэтгэлээр хандаж бусад найзуудаасаа дотн хүлээж авдаг. Тэгээ бүр урд өдөр нь бүр амар уурыг нь хүргэжсэн ч гэсэн маргааш нь одоо хамт өглөөний цай ууй гэд энэ бүхнээс харахад бол чухам яагаад тийм зүйл Рэндигаас гарах болов гэдэг дээр бүх хүн шоконд орсон байна. Брук амиа алдсны дараачаас гэхэд Флоридагийн зурагт радиогоор маш их мэдээлэл цацагдаж Рэндигийн царай гарч ирсэн дарууд л одоо постны доорх комментууд нь хинийч санаанд орохооргүй байсан. Рэнди хорхоод ч хоргүй залуу штэ. Рэнди тийм хүн бишээ. Энэнд ямар нэг учир байна. Энэ хэрэгт өөр ямар нэг хүчин зүйл нөлөөлсөн байна гэх зэргээр бичсэн түүний танилуд байсан бол харин танихгүй хүмүүс нь түүнийг шууд л алуурчин хүртэх ёстойгоо хүртэж өөрөө ч ихсэн үхэх ёстой гэх зэргээр одоо мэдээ гарсан өдрөөс эхлээд шууд хоёр хуваагдаж хоорондоо талцаж эхэлсэн байгаа. Рэнди хамгийн сүүлд баяртай гэж хэлээд Брукийг тэрээд тэгээ буцаад хевтнээс хойш санахгүй байсан гэж исэн. Тэгвэл дараачийнх нь санаж эхэлсэн мөчн гартаа хутга байраад Брукийн дээр гарсан гар хөл хувцас одоо бүх бие нь ингээд цус болцсон байснаас хойш ухаан санаа нь буцаж сэргсэн гэсэн зүйлийг өөрөө ярьсан ба. За ингээд шууд өөрийгөө алдсан байна гэдгийг мэдэнгүүтээ байрнаасаа гарч яваад машин дээрээ явж очоод цагдаа руу тэр залхсан юм. Ингээд энэ бүхнийг бол дугаарыг ихэнд та бүхэнд одоо ярьсан байгаа. Өглөөний 9 цаг гэхэд бол тэр баривчлагдсан. Цагдаа нар түүнээс маш их одоо асуулт асуугаад одоо мөрдлөгийн үйл явц үргэлжлүүлчихсэн ба. Асуулт бүрт нь бол би мэдхгүй байна, би санахгүй байна гэж хариулж исэн. Хэргийн газар очиход Брук цусанд будагдсан шалан дээр хэвтчихсэн. Тэгээ дээрэс нь бол нэг тийм бүтээлэг тавьсан байсан. Нүүрлүүн одоо ялангуяа бүр нүдрүү нь харахад эвгүй байсан уу? Эсвэл одоо тодорхой хэмжээнд хүндэтгэл үзүүлсэн үү? Ямар тач энэ бүтээлэг тавьсан байсан дээр хүртэл одоо шүүхурлын явцад хэд хэдэн асуудлууд ч ихсэн сөхөгдөж яригдсан байгаа. За мэдээж тухайн одоо хэрэг гарсан байрны нөхцөл байдал бол үнэхээр нүд халтармаар аимшигтай байсан. За баримтат кинон дээр ярьж ирсэн нэг хэргийн газрын одоо мөрдөн байцаалт хийдэг, хэмжилт хийдэг нэг эмэгтэй яран дээрээс бол би олон жил гэмт хэрэг дээр ажиллаж исэн. Хэргийн газар дээр одоо хэмжилт хийж исэн тийм туршлагатай ч гэсэн одоо брокин хэрэг дээрх тэр аимшигтай дүр зураг миний санаанаас ерөөсөө огт гардаггүй. Хан шал гэдэг ерөнхийдөө одоо хан руу үсэрсэн цус мөс
нь хүртэл үнэхээр амар байсан. Бүр нэлээд дээшээ хүртэл ингээд цацраад бараг ингээд аяхтаа ингээд цус дээшээ ингээд цатцсан юм шиг бүр тэгж амар цацарсан байсан гэхээр магадгүй тухайн хүний яран дээрээс ингээд амжигтай байсан гэдэг нь нүгээр бас одоо ойлгогдож байгаа бах. Брок Байшин руу явж орсон цаг нь бол мэдэгдчихсэн 8 цаг 35 минут. А тэгээд Рэнди Байшингаас гарч ирсэн цаг нь 8 цаг 57 минут. Ингээд энэ бүх зүйл нь 22 минутын хооронд үйлдэгцэн хэрэг гэдэг нь тодорхой болсон. За тэгээд энэхүү 22 минут гэж яригдж байгаа зүйлч гэсэн хожим одоо Рэндид оноох ялын хэмжээнд маш их нөлөө үзүүлэх цаг хугацаа болсныг та бүхэнд сүүлд нь тайлбарлаж ярьж өгье. Цагдаа Рэндигаас чи Брукийг алсан уу гэсэн асуултанд тэр гэрт Брук бит хоёроос өөр хүн байгаагүй тэгэхээр би алдсан юм шиг байна гэж хариулж байсан. За хэдийгээр энэ хэрэг дээр үйлцэн итгээд нь тодорхой байсан ч гэсэн шүүх хурал нь болтгүй 2 жилийн артаа үтсэн юм лээ. Рэндигийн шүүх хурал 2019 оны 4 сарын 30-ны өдөр эхлээд Брук Престник санаатайгаар хөнөөсөн 1-р зэргийн хүн амины хэрэгтэй ямар ял шийтгэл тэр ах уу гэдгийг шийдэх үйл явц эхэлсэн байна. Шүүх хурлын ямар ч цаг үед тэр бол өөрийгөө санаатайгаар түүний амь насанд хүрээгүй гэсэн байр суурьтай байсан. Өөрөөр хэлэх юм бол шүүх хурлын явцад зөвхөн яллагдагч дан ганцаараа шийдвэр гаргана гэхээсээ илүү ихэнх цаг үед өмгөөлөгчтэйгөө харилцан ярилцаад ямар байр суурьтай хандах уу гэдгээ хамт ярилцчиж шийдвэр гаргадгийг бол та бүхэн мэднэ. Тиймээс Рэндигийн талаас энэ хэргийг үйлдэх үеэрээ sleepwalking crime буюу унтчих үеэрээ өөрөө ч мэдлгүй Брукийн амь насанд хүрчихсэн гэсэн хамгийн том өөрсдийгөө хамгаалах бамбайг барьж одоо өмгөөлхийг оролдчихсэн ба. За энэ гол өмнөө барьж исэн онлоороо тэд бол Рэндид насаараа шоронцох ялын хэмжээг багасгах эсвэл цаашлаад бүр огт ял авахгүй мултарч гарах бодолтой байсан гэдэг дээр хинч маргахааргүй байсан. За энэ хэрэг дээр мэдээлэл бэлтжсэн нэг сэтгүүлч эмхтэй Рэндиг одоо унтчих үеэрээ хэрэг үйлцсэн гэсэн зүйл цухуулгаж эхэлснийх нь дараахан энэ талаар бол нэгэн судалт үзсний эцэст бол олон нийтэд тарж хүмүүсийн анхаарлын төвд орж чадсан одоо нийт 7 sleepwalking crime team case байдаг гэдгийг нь мэдэж авсан байгаа. За энэхүү 7 тохиолдол дунд нь бүр нэг залуу зүүдэлж явжгаад 4 настай хүүгээ хүртэл алдсан team case хүртэл байсан гэж ярьж байсан. Тэгээ бараг тухайн одоо бүх хэрэг дээр sleepwalking crime байсан учраас одоо ямар ч тийм ял оноолгүй эрхчлөөтэй байх шийдвэрийг шүүхээс гаргаж исэн гэдгийг нь тухайн сэтгүүлч бол мэдэж авсан юм лээ. Гэхдээ мэдээж дээрх ял аваагүй гэж яригдж исэн алдартай тохиолдлууд нь дандаа шинжлэх ухааны үндэслэлтэй хүн одоо гүн нойрондоо автсан үедээ үйлцсэн гэдгийг нь өмгөөллийн тал нь баталж харуулж чадсан учраас л одоо хүн амьны хэрэгээс хуурай үлдсэн гэж ойлгож болно. Рэндигийн үйлцсэн гэж нэрлэгдээд байгаа энэхүү sleepwalking crime нь Флоридад болсон хамгийн анхны тохиолдол гэж бүртгэгдсэн гэсэн бэлээ. Тэгэхээр ерөнхийдөө энэ төрлийн гэмт хэрэг бол маш ховор гардаг гэдгийг бас эндээс харж болохоор байгаа. Рэндигийн хувьд үйлцсэн хэрэг дээрээ өөрөө энэ sleepwalking гэсэн үндсийг бол анх гаргаж ирээгүй. Тэр цагдаа тэр байцаалт өгснөхөө дараа сэтгэл зүйчтэй бас уулзалт хийсэн. За тэгээд тухайн уулцсан сэтгэл зүйч нь энэ яриаг эхэлснээс хойш нэрээ би энэ зүйлийг унтсан байх үеэрээ үйлцсэн байх магадaltaй байна гэсэн тийм боталтай болсон юм билээ. Өөрөө анх энэ sleepwalking гэдэг үгийг сонссон даруйдаа биеийнх нь бүр ингээд хамаг шар усна болсон талаараа өөрөө бас ярьж илээ. Тэгээ түүний хувьд багадаа явж зүүдэлдэг байсан хит хитэн тохиолдол бол байсан. Энэ талаар ээж нь баримтат кинон дээр бас ярьсан билээ. Нэг удаа сэрчээд галтгооны өрөөндөө явж ороод аяганд ус хийж уугаад тэгээ нэмээд панкейк идчээд тэгээ буцаад өрөөгөө яваад орсон гэж хэлсэн бол дараа нь харин гэрээсээ гарч яваад дугуугаа унаад ээжийнхээ ажил дээр орж ирчээд тэгээ буцаад гэрлөөгөө харсан гэсэн зүйл бас ярьсан байгаа. Ээжийнх нь бол ажил гэрээс нь одоо маш ойрхон байдаг гэсэн болохоор замдаа төөрөгч юм уу эсвэл өөр тийшээ явчаагүй тэгээ гэртээ шууд харсан байсан. Тэгээ энэ талаараа өөрөө маргааш нь юу ч сандаггүй өөрт нь худлаа ярьж ийн гэл зүгээр хоорондоо одоо яриа л нээлттэй тэгэж өнгөрдөг байсан болохоос ш ингэж сүулт нь
хүнд асуудал тохиолдох үед тэр одоо үеийг эргэж санан чинээ ерөөсө бодоогүй гэж ээж нь ярьж исэн. Үүнээс гадна бол одоо яг энэ шиг ингээд босч зүудэлдэг хүмүүс бол ховор гэж бол яригдахгүй. Ер нь бол байдаг нэг үзэгдэл ч гэсэн ингэж явж явах үеэрээ гимтлэрэг өгүүлдэх тохиолдол нь ховор гэж ойлгож болох юм байлээ. Рандигийн ээж бол тухайн үедээ босч явж зүудлээд ахаар нь энийг эмчит үзүүлээч гэж юу нь бодож байгаагүй. Тэгээд ч мөнгө төгрөг багтаа байсан болохоор энэ төрлийн үйлдэлийг нь засч арга хэмжээ авахын тулд урт хугацааны эмчилгээ тэгээд одоо их хэмжээний мөнгө шаардагдах байх гэж ботсон гэж ярьж илээ. Ганц би ээж исэн болохоор нэг бодлын бас одоо аргачгүйч байсан юм шиг санагдсан. За ингээд энэ бүх одоо яригдж байгаа зүйлс тайлбар нь бол Рандиг өмгөөлж болох цорын ганц арга зам байсан гэж ойлгож болно. За харин яллагч талаас энэ бүхнийг няцаахын тулд мэдээж бас өмгөөллийн талыг ялж дийлэх хүртэл батлах нотлох зүйлтэй байх ёстой. Яллагч талын байр суурь шууд л одоо тийм богинохон хугацаанд хүн гүн нойронд автаад тэгж зэрлэгээр хүний амь насанд хүрэх боломжгүй гэсэн зүйл ярьж эхэлсэн. Ингээд энэ байдлаараа шүүх хурал бол 9 хоног үргэлжилсэний дараа тусгай экспертиг одоо шүүх хуралд оролцуулаад мэрэгжлийн хүнээс тухайн одоо босч овч зүудэлдэг талаар судалгааг тэр чигт нь яриулаад энэ тал дээр аль аль тал нь ойлголт авах шаардлагатай болсон ба. Шүүх эмнэлгийн эмч, сэтгэл зүйч, эмгэг судлаач доктор Чарлз гэх хүн бол шүүх хуралд ирж ярихдаа хүн унтчих үеэрээ босч яваад гимт хэрэг үлдэх магадлалтай. Ийм байх боломжтой. Энэ бол батлагдсан зүйлээ гэж яриага эхлүүлсэн. За энэ зүйлийг юун дээр үндэслэж ингэж ярьсан гэхээр хамгийн анх доктор Бон Кюло гэх хүн 1974 онд бол анхудаа ингэж босч овч зүудлээд гимт хэрэг үлдсэн хит хитэн тохиолдлыг судалж үзээд энэ судалгаан дээр ажигласнаар бол дайрч амь насанд нь халдах магадлалтай хүмүүс нь ихвчлэн өөрийн хамгийн хайртай хүнээ өөр хүн гэж бодоод энэндээ төөрөгдөлт ороод унтай байх үеийн хүний хамгийн анхдагч тэр нэг одоо хамгаалах, ан агнах тийм инстинкт гэдэг зүйл жинхэнэ утгаараа хэрэгжиж эхэлчихэд юм. Жишээ нь гэх юм бол бид нар сэрүүн байх үедээ зүгээр одоо гарч аваад хүнийг цохох, задох эсвэл одоо бүр амь насанд нь хүрэх юм бол хуулийн дагуу хариуцлага үүрнэ гэдгийг бол бид мэддэг. Харин унтчих үеэр энэ бүх тархиндаа одоо ухамсарлагдах зүйлүүд маань унтаа байдалтай болоод хайртай нэгнээ хамгаалахын тулд ихчлэн одоо автоматар хамгаалах инстинкт нь хүчтэй илэрсэний улмаас хотны хүнээ эсвэл гэр бүлийнхээ гишүүнийг өөр хүн гэж андуураад хөнөөх тохиолдол байдаг юм. Тэгээд энэхүү байдлыг яг албан ёсоор тодорхойлохдоо бол унтаа байдал болон сэрүүн байх хооронд тарих гацах тийм хачирхалтай боловч нийтлэг үзэгдэл гэж нэрлэдэг юм. Рандигийн хувьд харин тэгж их харгас аллах үлдчих үеэрээ огт сэрэхгүй байх боломжгүй өөрийгөө ч хутгаараа гимтээсэн болохоор өвдөлтөөс болж сэрэх хэмжээний тийм гүн зүсэлт гартаа авсан байсан учраас түүнийг унтчих үеэрээ гимт хэрэг үлдсэн биш харин сэрүүн өөрийн ухамсартай байсан гэж үтсэн ба. За үүнээс гадна бол нойргүдэх эмгэг, сэтгэл түгших эмгэг болон одоо маш их тийм стресст орсон үед хүн нойрон дундаа босч явах үйл явц илүү их ажиглагддаг болох нь тогтоогдсон. Мэдээж үүнийг батлахын тулд EEG scan гэж байдаг. Цахилгаан энцефалограмм гэх одоо хуйханд метал диск байршуулж агаад scan хийдэг тийм аппаратаар тархины үйл ажиллагааг шалгасны дараа энэхүү тестийн одоо хариунаас шалтгаалаад хэрэгтнийг үнэхээр дээрх сэтгэл зүйн эмгэгтэй байсан уу гэдгийг нь шалгаж үзээд тэгээд эцэст нь ол шүүх танхимд танилцуулснаар гим буруутай үгүйг нь тогтоод юм. Үүнээс гадна хамгийн гол зүйл нь гэх юм бол sleepwalking гэх зүйл ихэвчлэн хүн болов гүн нойронд автсан байх үед тохиолддог. Тиймээс хэсэгхэн зуур зүүрмэглээл тэгэл шууд босч явсан гэж үтсэн одоо Рандигийн хувьд л бүх зүйл түүний эсрэг болцсон ба. Гэр дотор Брук орсноос хойш 22 минутын дараа Ранди гарч ирсэн гэхээр тэдний хооронд яриа өрнөөд Ранди буцаж унтаад босч ирж хэрэг үйлдэх хүртэл нэг бүрчлэн одоо нарийн деталлаар нь авч үцхээр 5 минутын дотор Ранди унтаад
тэг гүн нойрсоод дараа нь босч ирээд хутгалж эхэлсэн гэхээр ерөөхдөө яач бодсон судалгааны үзүүлэлттэй зөрүүд явцсан. За ингээд унтаа үедээ гэмт хэрэг үйлцсэн талаар судалгааны хүрээнд ярьсан зүйлсийг нь багцлаад тайлбарлахад бол ийм байна. Шүүх хурлын үеэр Рэнди бол маш их тийм гимжсэн байдалтай байсан. Өөрөө хийсэн гэдгээ хүлээн зөвшөөрч чадахгүй. Энэ бүхнийг ч гэсэн одоо шүүгч харгалзаж үзэх магадaltaй байдаг болохоор Рэндигийн өмгөөллийн багч гэсэн одоо энтлийг нь хүртэл нэмж дуртаад тэр үнэхээр ингээд босч зүудлээд Брокийн амнасанд хүрснээс биш санаатайгаар ийм зүйл хийгээгүй гэдгийг нь одоо түүний байгаа байдлаас нь ч гэсэн харж болохоор байна. Тэр үнэхээр гимжиж байна гэх зүйлийг ярьж исэн. Иннэс гадна Рэнди өөрөө цагдааруу залхсан, өөрөө хэрэгээ хүлээсэн, бүхэл цаг үед өөрийгөө хамгаалах ямар ч үг үйлдэл гаргаагүй гэдэг нь ч одоо түүнийг үнэхээр хийсэн хэрэгээ өөрөө ерөөсөө санахгүй гэдгийг нь харуулж байгаа гэсэн зүйлч нэмж дурдсан. Энэ бүх Рэндиг өмгөөлсөн өмгөөллийн багийн дэвшүүлсэн бүхэн шүүх танхимд ямар ч үр дүн одоо авчирч чадаагүй. Яллах тал болон шүүхчийн аль аль нь магадгүй Рэнди Брукт хайртай байсан. Тэгээд Брайан гэд найз залуу руугаа бүр мөсөн яваад хамт амьдрах чагаад нь дотроо атаархаад бүх зүйлийг дуусгахаар шийдсэн гэсэн зүйл бас сөхөж гаргаж ирсэн юм билээ. Брук болон Рэнди хоёрыг аль алиг нь мэддэг найзууд нь хэлэхдээ тэдний хооронд хайр дурлалын холбоо огт байгаагүй. Рэнди хизээч Брукийг өөр нүдээр хардаг байгаагүй. Тим зүйлтэй огт санал нийлэхгүй байна. Брук хорхоод ч хоргүй сайн залуу байсан. Тэр хизээч санаатайгаар Брукийг хөнөө хүн бишээ. Маш сайн найз, сайхан ч сэтгэлтэй гэсэн зүйлийг бараг ам уралдан ярьцгааж ирсэн. Эннээс гадна Рэнди, Брук тэгээд нөгөө Брукийн ихч гээд энэ гурван хүү хамттай амьдарч байсан гэж ярьж байсан. За энэ гурав зүгээр л одоо гэртээ байхдаа дотор хувцтайгаа ч юм уу тэгээл явж идэг. Хин нэг нь нойлд сууж хат хажуугаар нь ороод юу гэдэг нь шүдээ угаах ч юм уу бараг хувцас солихоос бусад цаг үед хин ч хинээсээ ичээд сандраад нэг тийм санаа зовсон зүйл байдаггүй тэгж амьдардаг. Энэ бүхнийг нь батлах зург нь хүртэл ерөнхийдөө байсан. Гурлаа эсвэл хоёулаа нойлд ахуулсан зураг дээр хүртэл ямар одоо хоорондоо тотон найзууд гэдэг нь харагддаг. Тэгээ хамт амьдарч исэн Брукийн төрсэн ихч нь шүүх хурал дээр гол гэрч болж оролцсон байгаа. Тэгээ Брукийг хизээч одоо босчовч зүудлж яхайг нь урд нь бол хараагүй. Түүнээс гадна Брук Рэнди хоёрыг хоорондоо ямар ч тийм романтик харилцаагүй байсан. Бибиний огт сонирхдаг нүдээр хардаггүй байсан. Рэнди бид нартай яг л одоо төрсэн ахトゥ шиг тийм харилцаатай байсан гэдгийг нь үннээр нь хэлсэн байгаа. Брукийн гэрээхтэнд хүртэл энийг баталсан. Ингээ эндээс харахад бол Рэнди Брукт хайртай байсан болохоор алдахыг хүсээгүй. А тэгээд алсан гэсэн тийм аллахын мотивац гэж сэтгэлж исэн байтал нь бараг үндсэндээ няц дарагдсан ба. Тэгэн шүүх хурлын явцад хамгийн том сөхөгдөж исэн зүйл нь гэх юм бол яг өмнөх өдөр нь нөгөө Рэнди чин одоо Брукийн өрөөнд орсон шкафын дотор нь шалтан сууж исэн. Тэгснээ бас орныхоо хажууханд Рэнди одоо хутгаа тавьсан байсан. Тэрнээс гадна бас орныхоо толгой хэсэгт нэг тийм гав өлгцэн байсныг нь олсон гэхээр Рэнди магадгүй Брукийг явахаас өмнө одоо бэлгийн харилцаанд орох тийм бодол дотроо өвөртлөжсэн гэсэн зүйлч давхар яригдсан ба. Тэ одоо бүр энэ бүхнийг ингээд сонслоор одоо мэдхгүй тед энэ хэрэг дээр юм маш олон магадлал дэвшүүлэхээс цаашгүй зүгээр л маш олон хэрэгтэй ч юм уу хэрэггүй ч юм уу гэмээр нэмэлт мэдээллүүд нь ар араасаа гарч ирээд тэр бүхнийг ингээд ярихгүй орхиё гэхээр хэрэгтэй ямар нэг байдлаар холбоотой ч юм шиг санагдаад та бүхэнд ингээд болж өгөх юм бол бүгдийг нь шүүж ярихыг бас би хичээлээ. Рэндигийн шүүх хурал дээр одоо иргэний төлөөлөл гэж бас оролцсон. Одоо хүмүүсийг ингээд рандом сонгоод ялын одоо эцсийн дүгнэлтэнд бас нөлөөлөл үзүүлдэг хүмүүс байдгийг бол та нар мэдж байгаах. Эдгээр хүмүүс одоо түрүү миний дурджсэн sleepwalking судалсан гэх эмчийн судалгаан дээр үндэслээд Рэнди явч 5 минутын дотор гүн нойронд автангуудаа өөрөө ч мэдлгүй гэмт хэрэг үйлдсэн байх боломжгүй. Мөн хутгалж ах үеэрээ өөрийнхөө гарыг гүн зүсээд тэрэндээ цочоод сэрэх ёстой гэж үзсэн ч гэсэн тэр их өвдөлтөөс сэрж чадаагүй байна гэдэг
худлаа гэсэн дүнэлтэн дээр бүгд бол одоо дуу нэгтэйгээр санал нийлсэн. А түүнийг санаатаагаар бол найзыгаа хөнөөсөн гэж үзнэ. Шүүгчд хэлсэн байгаа. За ингээд иргэний төлөөлөл болон ерөнхий шүүгчдийн эцсийн саналч гэсэн сүулдэ хоорондоо нэгдээд 5 цаг хэлэлцсэний эцэст түүнийг бол бүх насаар нь шоронцох ял оноос юм. Ингээд дараах нь бол тэр давж заалдах хүсэлт илгээсэн боловч шүүгч татгалцсан хариу өгсөн билээ. Брук Ранди хоёрын найз нөхөд ар гэрийнх нь бүр хэдэн мянган километрийн холоос хүртэл шүүх хуралд оролцохоор ирсэн байсан. Энэ дээр бол нэм жархад тухайн шүүх хурал дээр ажиллаж исэн хүмүүс нь хүртэл хэлэхдээ одоо Флоридад болж байгаа шүүх хурал штэ. Тэгэнгүүт өөр ямар нэг гэмт хэргийн шүүх хурал болоход Флоридад байсан танил найз нөхдүүд нь ч гэсэн ирж оролцдоггүй маш цөөхөн үнтэй болдог бол хаа холоос одоо Брукийн төлөө Рэндигийн төлөө ирсэн ийм олон найз нөхдтэй гэдгийг нь хараад эднэр бол үнэхээр одоо амиа алдсан Брук хэмхтээ ямар их хүрээлэлтэй, ямар их найз нөхөдтэй, ямар одоо мундаг сайн охин байсан гэдгийг нь харж болохоор эсэн гэж нэмж дурдсан байлээ. Төрөнд дурдчихсэн нөгөө хуулиудаар гарсан гих баримтат кинон дээр Брукийн талаас бол нэг ч хүн яриа өгөөгүйсэн. Энэ кинонд ерөөсөө оролцоогүй. Тэд нэр ахаад нэг удаа Брукийн хэргийг одоо дахиж сөхөөд туулсан хүнд замаа ахиж туулахыг хүсээгүй гэсэн тайлбарыг хэлсэн байсан. Үүнээс гадна кино цацагдсны дараа тухайн киноны найруулагч нь хитрхи нэг талыг баримтлаад Рэндиг энэ хэрэгт бараг л одоо буруугүй юм шиг үнэхээр одоо унтчихтаа босч аваад хүн алсан гэдгийг нь олон нийтэд итгүүлэх заяа ч юм шиг хийсэн байсан гэсэн зүйлийг яриад хуулууг одоо кино сангаасаа Брукийн талаарх одоо Брукийн гэмтэргийн талаарх киног устгаж өгөхийг шаардсан байсан. Үүнээс гадна хэрэгцээ тэд нар 100 мянган гарын үсэг цуглуулж чадах юм бол одоо тухайн киног устгуулах тийм өргөдөл нь хүчтэй болох талаар нэмж ярьжээ. Брук Престон гэх юмхтээ одоо амиа алдсан харамсалтай явдал дээр хуулуу кино хийж мөнгө олж байгаа явдал нь мэдээж Брукийн одоо гэр бүлийнхэнд таалагдаагүй. Тэгээд ч өөртөө ч гэсэн орж яриагүй тийм баримтат киног үзэгчд өөр талаас нь харсан явдал хинч бухимдахнаас аргагүй бах. Тэгээд тухайн киног бол үзэж хахад бол яг тэгэл Рэндиг нэг их тийм өмөрөөд исэн зүйл бол харагдаагүй ч гэсэн ярианыхаа дундуур одоо тийм жижигхэн биетэй намхан тэгээ жоохон тийм махлагдуу залуу байсан хинч харсан энгийн тэгээ одоо шоронд орсныхоо дараа бүур тураад шүүх хурлын үеэр жижигхэн хүүхчиг тийм царайтай болцоо орж ирсэн гих мэтчлэн ийм мерсэр одоо бас нэг талаараа жоохон тийм өмөрөөдж байгаа юм шиг өрөвдөөдж байгаа юм шиг эсвэл одоо энэ залуу буруугүй биш үү гэж бодогдох зүйлүүдийг одоо жоохон бага цаг яриад байгаа юм шиг санагцсан. Хэргийн эцэст бол Брукийн гэр бүл охиныг нь алсан хүн авах ёстой шийдэглээ авлаа гэж бодсон ч гэсэн энэ бүхний эцэст бол хинч ялаагүй. Рэндид ял оноолоо гэд Брук амьлаад босоод ирэхгүй юу ч өөрчлөж чадахгүй. Одоо яагаад тэр өдөр Брукийг алах болсон шалтгааныг харин одоо хинч мэдэж чадахгүй ингээд өнгөрсөн нь бол маш харамсалтай байсан. Бид өдөр болгон Брукийг санан дурсаж тэр аимшигтай өдрийн талаар насан турштаа бодож үлдэхэр боллоо гэж Брукийн ар гэрийнхээ ярьсан бол тухайн одоо Рэнди Брук хоёрыг хоёуланг нь таньдаг найзууд нь хэлэхдээ 3 сарын 25-ны өдөр бид Брук Рэнди хоёрыг хоёуланг нь алдсан гэж боддог гэж ярьсан байсан. За миний харсан өнцгөр бол нэгдүгээрт Рэнди маш их уусан согтуу шахуу архи нь одоо бүрэн гараагүйсэн. Яг хуу согтуу хүн сохор ухаантай гэж ярьдаг ч гэсэн эрүүл байснаас илүү тэнэг үйлдэл гаргах магадлал бол их байдаг. За хоёрдугаарт Рэндигийн сэтгэл зүйн асуудал нөлөөлсөн байж магадгүй гэж би бол бодсон. Тэгэд яг хуу sleep walk хийжсэн тал дээр миний хувьд бол итгээгүй. Магадгүй Монголд ерөнхийдөө ийм үйл явдал хэрэгцээ болсон бол хүмүүс одоо юу гэдэг юм би энд нь богч төр гинт чүглээд тэг Рэндигийн биед өөр гадны биет ороод биеийг нь ашиглаад ингээ хүн хөнөөсөн гэсэн зүйлийг бас яарч магадгүй ах гэж бодсон. Одоо газар газрын хүлээж авах хүмүүсийн өнцөг бас өөр өөр байж магадгүй гэж бодсон. Шашинд юугтэй хит их итгэсэн улсад бас өөрөөр ойлгох тайлбарлах байсныг ч гэсэн өгөөсөхгүй бах. Энээс гадна хохирогчийн гэр бүл хүлэн зөвшөөрөөгүй байхад дэлхийд даяар цацагдах хэмжээний баримтат кино хийх эрхийг яаж авсан гэдэг нь бол сонин санагдлаа. Хуулийн энэ дээр ямар нэг хариу үйлдэл
үзүүлсэн үгүй юу сайн мэдэхгүй байна. За ингээд энэ хэргийн хувьд миний сууж судалсан мэдээллүүд гэх юм бол ерөнхийдөө ийм байна. Та бүхэнд ойлгомжтой байсан гэж найдаж байна. Тэгээ энэ хэргийн талаар та бүхэн юу гэж бодов? Бараг одоо хиний буруу, хиний зөв гэж бодхоос илүүтэйгээр яагаад ийм зүйл хийх болсон бол гэсэн тийм том асуултын тэмдэгтэй энэ дугаарыг бараг өндөрлүүлж ах шиг байна. Хэдийгээр эхлэл, өрнөл, төгсгөлтэй түүхч гэсэн гэмт хэрэгтний тархин дотор одоо юу болж исэн, үнэхээр сэрүүн байсан уу, унтаа байсан уу гэдэг зүйлийг Рэндигаас өөр хинч мэдэж чадаагүй юм нэг хэрэг байна. Гэтэ яг уу бид sleepwalking гэх зүйлийн талаарх шинжлэх ухааны ойлголттой ямарч байсан үлдэж чадлаа. Та бүхэн өөрсдийн бодлоо комент хэсэгт заавал бичиж үлдээгээрэй. Зөвхөн хэргийнхээ талаар комент бичвэл маш их баярлах болно. За ингээд энэ удаагийн подкаст маань энэ хүрээд өндөрлөх боллоо. Та бүхэнд бас шал өөр өнцгөөс бас нэлээдгүй тийм сонирхолтой адарматаа санагдсан гэдэгт итгэлтэй байна. Ингээд хуваарийн даваа орох 2-р өдрийн дугаар хүртэл түр баяртай сонсогчдоо.